Тэгэхээр зэрэг манайд одоо хамгийн толгомжсон юм бол энэ нийгмийн эрүүл мэндийн асуудал байгаа маа. Хүн амыг одоо өвчлөсөн хойно нь биш, өвчлөөс урьдсан сэргийлэх эрүүл мэндийн боловсрол олгох, эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг бий болгох энэ том бодлого зорилтыг одоо хэрэгжүүлэх асуудал бол зөвхөн эрүүл мэндийн салбарын төдийгөө одоо Монгол төрийн бодлого нийт ард иргэд аж ахуй нэгж байгуулах бидний одоо үүрэг байх хэвээр байна. Тэгэхээр ийм энэ талын одоо авчаар хэрэгжүүлэх арга хэмжээ бол ахис твшил гарахаасаа илүү дандаа ухралтай одоо ингэ явж байгаа. Би энэ сая материалтай танилцахад бол хэлсүүлгийн явцад, тэр сонсголын явцад бол олон гишүүд одоо асуусан байна. Тэгэхээр энэ би нэг тодорхой жишээ хэлье. Энэ иргэд маань өөрснийхөө эрүүл мэндийг хамгаалж, бэхжүүлж, өвчлөөс урьдсан сэргийлж, өөрийнхөө биеийг одоо өөрийгөө эрүүлжүүлэх, чийрэгжүүлэх энэ үйл ажиллагааг хийж байгаа хүн амыг, иргэдийг дэмжих энэ бодлого бидэнд хэрэгтэй байсан. Тийм учраас Улсын Их Хурлын 2-3 парламентын бүрэн хугацаанд энийг одоо судалгаан дээр үндэслэж байж, нэлээд хэлэлцүүлэг хийж байж, хуулинд өөрчлөлт оруулсан. Тухайлбал хам бол энэ эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлдэг фитнес төв, энэ клубүүдэд аттестацлалд оруулаад тэгээд тэрэнд одоо тодорхой хэмжээний санхүүжилт өгдөг. Гэхдээ тэр чи зүй ясна биз дээ. Иргэд маань өөрснийхөө ажиллаж хөдөлмөрлсөн орлогоос эрүүл мэндийн даатгалд төлбөр төлөөд тэр төлбөрөөр эргүүлж өөрийнхөө эрүүл мэндийн өвчлөөс урьдсан сэргийлэх энэ үйл ажиллагааны зарх нь одоо шударгасны зарчим мөн биз дээ. Тэгээд энэ тогтолцоог одоо бий болгосон. Гэтэл ухралт гарсан. 2019 оны одоо төсөв дагаж ирсэн, орж ирсэн хуулиар энэ дэвшлээсээ одоо ухарсан. Хүчингүй болгосон. Ингээд бол одоо эрүүл мэндийн салбарын гүйцэтгэлээр санхүүжүүлэх энэ одоо нэг бодлогын хүрээнд бол тэрийг хүчингүй болгоод ингээд нөгөө эмнэлгүүд төр өгчихөж байгаа. Яг бодит байдал дээр эмнэлгийн анхан шатны одоо тосломж үйлчилгээ үзүүлж байгаа эмнэлгүүдийн өрхийн эмнэлгийн төвч байдаг юм одоо тэнд бол үнэхээр санхүүжилтэнд дутуу хэвээрэл явж байгаа хэрэг. Энэ дээр та бүхэн маань одоо юу гэж үздэг юм бэ? Босод хөгжингүй улс орнууд энэ хүний хөгжлийг дээдлсэн хөгжил дэвшил төрсэн улс орнууд чинь энэ бодлогыг тууштай баримтлж байна шүү дээ. Одоо Сингапурыг хэлж болно. Энэ цахимчдсан иргэд нь бол одоо ингээд зүүдэг бугуйвчтай цаг энэ бүх юмнуудыг танаас цаанаас нэгэ холболтой хараад тэр өдөрт 100,000 алхалтынхаа эрүүл идэвхтэй амьдралынхаа хэв маягийг биелүүлж байгаа иргэдэд эрүүл мэндийн даатгалаас нь тодорхой оромжил өгдөг. Өөрөх нь оршин суугаа хамгийн ойрын фитнес клубүүд, эрүүл мэндийн үйлчилгээ, биеийн тамирын үйлчилгээ үзүүлж байгаа энэ газарт нь одоо хичээллэх тийм боломж их нээж өгдөг гэдэг ийм сайн жишгүүд байна шүү дээ. Яагаад одоо бид нар ингэж энэ дэвшлээсээ хурддаг юм бэ? Их хурлын гишүүд минь энийг одоо анхаараарай. За би их олзуурхаж байгаа юм бол энэ дотор одоо үйлдвэрчлийн хөвлийн холбооны дарга Эрдэнэ Бат орж ирж байна. Эрдэнэ Баттай бид хамтын ажиллагааны гэрээ байгуулсан, хэд хэдэн удаа уулзсан. Энэ хүний одоо ойлголт хандлага бол сая миний ярьж байгаа юм дээр одоо тууштай ийм хүн байна лээ. Би бүр зориуд одоо баяр хүргэе. Энэ чиглэлээр бид одоо ажиллагчдын нийгмийн ажлын байран дээр их одоо дасгал хөдөлгөөнөөс өсгөлөөр бид нар зорж байгаа олон асуудлууд байгаа. Энэ талаар та нөхдөө. За манай Эрдэнэ Уутын хэлэгч сайн ажиллаж байгаа шүү дээ. Эрдэнэ Уутын хэлэгч явуулах уу? 85. За эрүүл мэндийн даатгалын бодлогод бас хүн амыг өөрийнхөө эрүүл мэндэд анхаарах энэ асуудлыг нь бол дэмжих. Өөрөөр хэлбэл эмнэлэгт өвдсөн тохиолдолд, эрсдэл тохиолдсон тохиолдолд түүнээсээ өрчсөн сэргийлэх боловсролыг сайжруулах энэ чиглэлээр бол эрүүл мэндийн даатгалын сангийн бас тодорхой хэмжээнд бас зарцуулагдах нь би бол зөв гэж боддог. Бусад одоо гадны орнууд ч гэсэн аль болохоор одоо эрүүл мэндийн даатгалынхаа сангаас тодорхой хэмжээний одоо зардал мөнгө ихээр гаргуулах нөхцөл тэр хүмүүсийг өөрөө өөрийнхөө төлөө эрүүл мэндийнхаа асуудал анхаарсан тэр итүүх сонирхлын дэмжсэн бас юм арга хэмжээнүүд бас байд юм байна лээ. Тэгээд энэ тал дээр бол бас би түрүүний хэлсэн гишүүд болон одоо Бат Эрдэнэ гишүүн за сайдтай бас энэ чиглэлээр бас
санал тавьж бас бид нэр уулзсан. Тэгээд манай улсад бүх нийтийн биеийн тамирын эрүүл мэнд за хүн амын маань 52% нь бараг таргалттай. За үүнийгээ дагаад цаахрын шижин хөдөлгөөний дутагдал гэдэг үүнийгээ бол эмээр болон эмнэлэгт хэвтэж эмчилүүлнэ гэдэг ийм үндсэн ойлголттой байдаг. Тэгэхээр энэ том одоо нийгмийн нөлөөний асуудлыг бол зөвхөн энэ даатгалын мөнгөөр дарж эмчилнэ гэдэг бол боломжгүй зүйл. Тийм учраас энэ нөлөөллийн ажлууд болон за бусад энэ бодлогын асуудлуудыг одоо шийдвэрлэхэд эрүүл мэндийн даатгалын нэг хэсэг төр фитнес болон босч юмар хичээлдэг эрүүл байгаа хүмүүст бас тодорхой урамшуул олгодог байсан асуудлыг эргэж судалж бас асуудлын одоо холбогдох яам болон мэрэгчлүүдтэй ярилцаж энэ асуудал дээр бол анхаарч ажиллая гэж бодож байна. За, Бадман Эмгэн Батэрд нэг шүү 1 минут. За, төрүүн цаг багтсангүй л дээ. Одоо ингээд нэр дэвшээ олсуудыг цааштай анхаарах хэрэгтэй. Одоо энэ дотор бол дандаа одоо том шатлалын 3 дугаар шатлалын ч юм уу ийм эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлдэг төв эмнэлгийн төлөөллөс хүмүүсүүд орж ирээд байна шүү дээ. Гэхдээ яагаад одоо нийгмийн эрүүл мэндийн асуудлыг хариуцдаг, шийддэг, оролцдог энэ байгууллагын төлөөлөл яагаад л байна гэж. Тухайлхан бол одоо энэ тамир спортын төрийн захиргааны байгууллагаас байж болно. Энийг бол цаашдаа анхаарах хэрэгтэй. Хүн бол ерөөсөө одоо бие балдраа хөгжүүлэх, эрүүлжүүлэх, чирэгжүүлэх, хатуулжуулах явц дундаа хүнлэг зүрх сэтгэлийн боловсролыг олж яадаг. Мэдлэг ухаанд хэлж яадаг, оюун санаа нь хөгжиж яадаг. Энэ зүйн тогтлыг бид нар хайрахгүй явуулснаар өнөөдрийн одоо нийгэмд үүссэн олон асуудлын уг суурь шалтгаан энэ дээр болоод байгаа. За сайн хүүгийн гамбатар гэж шүү. За энэ